Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Хоёрт, та номын зохиолч ба хэдэн жил зохиож хэвлүүлсэн номыг чинь яг адилхан хуулаад зэрэг хэвлүүлсэн зохиолч байв. Та тэр зохиолчийг хөнөөв. Яагаад? А хариулт: миний зохиолыг хуулсан учраас хөнөөсөн. Б хариулт: хаа нэгтэйгээс намайг ажиглаад байсан учраас хөнөөсөн. А хариулт бол 1, Б хариулт бол тэг. Гуравт, таны дайсан өндөр хаднаас хоёр гараараа дүүжлэгдэж байв. Та дайснаа яаж хөнөөх вэ? А хариулт: хурууг нь нэг нэгээр нь тавиулна. Б хариулт: гаран дээр нь гიშгэж унагаана. А хариулт бол тэг, Б хариулт бол 1. Дөрөвт, хүүхдийн тэжээдэг жижигхэн тулаа өгчихөв. Хүүхэд уйлахад ээж нь ирээд шоколад өгөхөд хүүхэд уйлахаа болив. Маргааш нь хүүхдийн ах үхсэн байх ба хэрэгтэн нь хүүхэд байв. Яагаад? А хариулт: ах нь тулааг нь алсан гэж бодсон учраас. Б хариулт: ах нь үхчихвэл ээж нь ах шиг том шоколад өгнө гэж бодсон учраас. А хариулт бол 1, Б хариулт бол тэг. Үргэлжлэлийг парт 3-аас.